Сайн уу? Оо, сайн байна уу? Отгонцэцэг эгч дээрээ. Байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Аа, сайхан. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад хайртай үр хүүхдүүдээс нь болон хайртай ханаас нь танд зориулан мэндчилгээ илгээсэн байна. Аа. Тэгээ илгээсэн мэндчилгээг нь дамжуулж өгөх гэсэн юм та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, утсаараа. Тийм, гар утсаараа сонсоход болно та. За, тэгвэл тандаа дамжуулж өгье. Юуны өмнө хайртай ээждээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргье. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг ээждээ хүргэе. Бүүвэйн дуу сонсож өссөн болохоор сэтгэл минь уяхан байдгийн ээжээ. Бүлээн сүү залгиж өссөн болохоор бүтэн хайранд үлгээдүүлж өссөн болохоор үр хүүхдүүд бидний чинь бодол гэгээн байдаг юм аа. Элсэн говийн ширхгийн тоогоор ээждээ бид дэндүү хайртай. Эвлэсэн сүүхэн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Ямар ч цаг үед үргэлж хүүхдүүдээ гэдэг сайхан ээжээрээ хүүхдүүд нь үнэхээр их бахархаж ийм сайхан ээжтэйдээ бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Таныхаа санааг зовоож ээжигээ уурлуулж гомдоож байсан бол хүүхдүүдийг уучлаарай та минь ээжд эрүүлийнх нь норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье та минь үр хүүхдүүд биднийхээ дэргэд үүрд хамт байгаарай ээждээ хайртай шүү гээд дуучин Баясгалангийн дуулсан Мөнхийн дэргэд ээж минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Аа. За, хоёулаа хүүхдүүдийн танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгийн хайртай ээж Отгонцэцэгтээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ямар ч цаг үед үргэлж хүүхдүүдээ гэдэг сайхан ээждээ хязгааргүй хайртай юм шүү. Та маань өөр хүүхдүүд биднийхээ дэргэд өөрт хамт байгаарай гээд хайртай хүүхдүүдээс нь болон хайртай ханаас нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд Отгонцэцэг эгчтэйгээ холбогдъё байна уу? Аа. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хүүхдүүддээ болон хандаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Баярлалаа. Та нарт хайртай шүү. Тэр сайхан За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ нурвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь бие сайн бодоорой. Урт насалж удаан жаргахыг тандаа хүсэн ерөөе. За. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За, маш их баярлалаа. Баяртай. За.